За хөдөлмөрийн хууль бол нийгмийн харилцааг зохицуулах хамгийн гол хууль аа. Зөвхөн ажил олгогч, ажилтан албан хаагчдын хоорондын харилцаа төдийгүй Монгол улсын нийгмийн эдийн засгт нөлөөлөх шууд нөлөөлөх юм хууль. Энэ хууль 99 оноос хойш одоо шинжилэн батлагдаагүй. Бид нар бол хөдөлмөрийн хуулийн дээр одоо ажилтан албан хаагчдад ажлынхаа эрхшгийг нэлээд төлөхөө хуучин ялангуяа дээр үеийн хөдөлмөрийн хуулийн дээр одоо анхаард ирсэн. Ажил олгогч, баялаг бүтээгч компаниуд ирэх ашиг бас нэлээд хохироосон тал дээр байдаг юм аа хуучин хуулийн дээр. Одоо энэ хуулийн дээр тэр тал дээр бол дэвшилттэй тал гарсан юм юу байна вэ? Ялангуяа одоо нэг албан газар нэг компаниас компани дамжиж ажилтдаг санаатаа санаагүй байдлаар ажилд ороод тодорхой хугацааны дараа болчдөг. Энд нь ямар ч хариуцлага байдгүй. Санаатаа гэдэг нь бол техник, технологи, менежментийн судлах байдлаар орчдөг л доо. Иймэрхүү байдалд бол одоо ямар хариуцлага байх вэ? Энэ тал дээр гарсан өөрчлөлт юу байна вэ гэдгийг бас хэлж өгөөч. Ялангуяа хөгжилтэй орнуудад, барууны орнууд бол энэ талын хариуцлага бас нэлээд өндөр байдаг. Ер нь нэг компаниас ажлаа орхиод гарсан хүн дахиад компанид ороход бол намаас гарсантай адилхан одоо бас адил манай жишгээр бол тийм хэмжээнд одоо нэлээ хүндрэлтэй гэх юм одоо тийм хүлээж авдаг гэж байгаа юм. Тэгэхээр манад бол тэр компанид амжаад ингэ ажилладаг хүмүүстээр бол ямар ч хариуцлага байдгүй. Энэ талаар бас ямар өөрчлөлт сайжирсан тал орсон бэ? За тэр байн ажлаа солиод компани хулгай хийгээд байгаа асуудлууд дээр бол нийт хэд хэдэн зохицуулт нэмж орсон. Тухайлбал ажил олгогч ажилтнтай ялангуяа банк нь хөрөнгө мөнгө, нарийн техник технологи, маркетингийн компани нарийн мэдээллийг авч тэр мэдээлэлээр ажилтдаг хүмүүстэй нууц хадгалах гэрээ. За ажлаа өгөөд явсны дараа нэг жилийн хугацаанд үл өрсөлдөх нөхцөлтэй гэрээ. Өөрөөр хэлбэл өөрөө яг адилхан бизнес хийхгүй, өөрөө ажил олгогчтойгоо өрсөлдөх байгууллагад очиж ажил хийхгүй, мэдээлэл тараахгүй гэдэг чин нөхцөлийг non competition clause гэдэг штэ, тийм ээ. Тэрийг нэмж оруулж байгаа. Гэхдээ энэ хязгаартай. Нэгээс илүү жил байхгүй, гадаадад ажиллахад үйлчлэхгүй. А тэгээд энэ хугацаанд хуучин ажил олгогч нь за би чамаг миний өрсөлдөгчд ажилуулахгүй гэж амлалт авч ажилуулах нөхцөл чинь хааж байгаа учраас хамгийн сүүлд авч ирсэн